За хүүхдийн зураг, дуу хоолой дүрсвчлэгийг олон нийтийн сүлжээнд зөвшөөрөлгүй нийтлвэл зөрчлийн хуулиар торгодог залттай. За гэвч сахим орчны хэрэглээ нэмэгдснээр иргэд хүүхдийн зургийг ашиглан олон нийтээс хандалт авах, хүчирхийлэл төртөж байгаа хүүхдийг олон нийтэд мэдээлэх зэргээс үүдэд хүүхдийн эрхийг за ноцтой зөрчиж байгаа явдал дамжирсаар байна. Саяхан 6 настай охиныг аяг угааж чадахгүй байна хэмээн зодож ёс бус хэллэгээр хэлж байгаа бичлэг олон нийтийн сүлжээнд төгсөө. За ил бичлэг гарч буй охины эцэг эхэн салж тустай амьдардаг салсан нөхрөөсөө мөнгө авах нэрэдлэр төрсэн ээжийн минь охиныг хүчирхийлдэг болохыг цагдаагийн байгууллага тогтоосон. За энэ мэтээр хүүхдийн хүчирхийллийг олон нийтэд мэдээлж арга хэмжээ авч байгаа нь сайшаалтай хэрэг болож энэ хэрэг эргээд хүүхдийн эрхийг ноцтой зөрчиж байгаа явдал юм а. За үүнтэй ижил олон тохиолдол бий. Олон нийтийн газар эцэг эхээсээ төрсэн хэрхэлэлд өртсөн зэрэг янз бүрийн шалтгаанаар хүүхдийн зураг бичлэгийг иргэд шүүлтүргүйгээр цахим хаягтаа нийтэлдэг. Гэвч энэ нь алстаа тухайн хүүхдийн сэтгэл зүйд хүндээр нөлөөлөж ирээдүйн амьдралд нь сөргөөр нөлөөлдөг байна. Хүн болгонд ялангуяа насны төрсэн хүмүүсээс гадна хүүхдэд өөрсдийн сэтгэл зүйн аюулгүй байдлын мэдрэмж гэдэг нь маш чухал юм. Тэгэхээр ирээдүйдээ итгэхтэй ялангуяа эргэн тойрноос өөрийгөө сэтгэл зүйн хувь тусгал байдлаар яг хин бэ гэдгийг үнэлэх хөдөлмжөд тогтоож явж идэг бол эргээд насны төрсэн хүн ч юм уу магадгүй үе тэнгийнхэн дотор нь эргээд өөрийг нь за нөгөө хүүхчин байна штэ ч гэдэг юм уу ийм байдлаар ингээд эргээд сонсох юм бол тэр хүүхдийн өөрийгөө үнэлэх хөдөлмж дээр нийгэмдээ итгэх итгэл за ялангуяа бусдад итгэх итгэл гэдэгтэр бол сэтгэл зүйн асуудал ус ялангуяа үйлдэл хийх өдөр тутамдаа ихтгэлтэйгээр амьдралын одоо энгийн хэв маягт оролцоотой явхад бол сэтгэл зүйн маш их асуудал үүсдэг. Хичээлийн шинэ жил эхлэх гэж байгаа энэ үед иргэд хүүхдүүдийнхээ зургийг захин сүлжээнд шүүлтрүүгээр нийтлэх тохиолдол ихсдэг. Ялангуяа 10 сарын дараа болох сонгуулийн үеэр улс төрчид тойрогтой ажиллан иргэдээс үнэлгээ авах гэж хүүхдүүдэд хайр зарлаж, элдв зүйлс өгсдөө захим хаягтаа нийтэлсээр байдаг. За тэгвэл хүүхдийн зургийг өөрийнх нь болон эцэг эхийн зөвшөөрлгүйгээр олон нийтэд цацаж түгээх нь гэмт хэрэг тооцогдохыг хуульч хэлж байна. Тэр хүүхдийн өөрийнх нь зөвшөөрлгүйгээр дээрэс нь эцэг их харгалзан эцэг их бодно харгал асраа хамгаалагчийн харгалзан дэмжигчийн зөвшөөрөл авахгүйгээр сургууль соёл дээр ч гэсэн хүүхдэд ямар нэгэн хандив тусламж өгсөн ч гэсэн хүүхдүүдийг бүгднгийнх нь одоо зургийг бэлгтээ нь барьж аваад хүртэл одоо авдаг энэ үзэгдэл хуулийн хувьд бол бас тодорхой зохицуулттай харилцаа. Хэрвээ цахим орчинд тэр хүүхдийн зургийг тийм ээ өөрийнх нь зөвшөөрлгүйгээр эцэг ихийн зөвшөөрлөг ямар нэгэн байдлаар ашигласан эсвэл гэмт хэрэгэ хохирогч юм аа гэдгийг нь одоо түгээсэн эсвэл одоо юу гэдгийг гэмт хэрэгэ холбогдох юм аа энэ гэмт хэрэг үйлцэн хүүхэд юм аа гэдэг байдлаар одоо хуулийн байгууллага тогтоогоогүй байхад түүнийг одоо түгээх ийм үйл явц гаргах юм бол энэ өөрөө хүүхдэд учирсан гэм хорын асуудал яригданаа. Тухайлбал зөрчлийн тухай хуулийн 6-гийн 20-р зүйлийн 3-т зааснаар за 3-2-т өөрийнх нь болон эцэг их асран хамгаалагч харгалзан дэмжигчийн зөвшөөрлгүйгээр гэрэл зураг, дууны, дүрсний, дуу дүрсний бичлэгийн мэдээлэл сурчлагаанд ашигласан 3-3-т өөр ташигтай байдлыг бий болгох зорилгоор хуульбасаар хүүхдийн нэрийг барьж ашиг олох эсвэл амь нас, эрүүл мэнд, нэр хүнд нь харшлах, аюул учруулах тоглоом, наадам, бусад арга хэмжээнд оролцуулсан бол хүнийг 500 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 500 мянган нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэж заажээ. Хаа нэгтээ хүчирхийлэлд өртөж байгаа хүүхэд харагдвал эргэд зохих хуулийн байгууллагад мэдээлэх үүрэгтэй. Харин хувьхынч хэвлэл мэдээллийг хэрэгсэлж хүүхдийн эрхэнд халдаж, хувийн мэдээллийг нь олон нийтэд дийлгэх эрхгүй юм аа.